За, hi guys, та бүхэн маань сайхан битүүр сэтгэлсэн үү? Тэгээ өнөөдөр шинийн нэгний өглөө бай. Би ингээд сайхан босоод дөнгөж сэрээд бичлэгээ эхлүүлж байна. Тэгээ бичлэгтэй минь дуустал байгаарай. Хэдэн өндөр чанах юм? 20-оос нааш ухаан. За, тэгвэл 20 чанч. За, 21. Би ер нь бол энэс өмнөх жилүүдэд ер нь бол ингээ яг орой унтчаад ер нь бол сэрдэг цагтаа сэрдэг байсан байхгүй юу? Ер нь бол 8 8 9 мөс эдэр гээд. Тэгсэн чинь би ингээ TikTok эдэр аймар ухдаг байхгүй юу? Тэгээд яг Facebook ухаж байсан чинь Монгол цаг тоолол гээ гараад ирэхээр нь за бас ийм тоол байд юм бах та эдэр гэж бодож байсан. Тэгсэн чинь хүмүүс ер нь штэ ингээд шинийн нэгний өдөр ингээд туулай цагтаа босдог юм байлээ. Тэгээд туулай цаг нь болохоор 6:40-оос 7:40 биш 5:40-оос 7:40-ийн хооронд байдгийг туулай цаг гэдэг юм байлээ. Тэгээд би туулай цагтаа амжиж боссон байгаа. Today, look at me that way. Миний хамрын яг энэ хоёр тал дээр ер нь бол аймар юм батан гарах гэдэг. Тэгээд энэ дээр өчигдөр гарсан бол энэ дутуу шахацсан байц тэг өнөөдөр дахиад гарсан байсан. Тэгсэн. Наа чи дээл биш шүү дээ. Яг энэ телевизийн өмдөн дээр үүсэх хоёр сонголт байгаа байхгүй юу? Тэгээд тэрийг хэдүүлээ сонгоцгооё. За, эхнийх нь болохоор шүү дээ ийм цэцэгтэй цамц ийм ингэж харагдана. Юу вэ энэ миний үс? За, мэдэхгүй юм тэ ингэж харагдаж байна улгаатай л. Би ингээд ерөөсөө нүүрээ буддаг байхгүй нүүрээ будахаар нь штэ ингээд юм гарах гээд байгаа юм шиг санагдаад эсвэл бол ингээд нүүрээ будах юм бол ямар нэг өө хайгаад энэ дээр юм гарчлаа тэр гэдэг тийм жоохон тийм сонин талтай байхгүй юу. Тэгээд би зүгээр ингээд сормуусаа будсан. Тэгээд болцсон. Тэгээд ийм цамц өмсөөд тэгээд доогуур нь харуулна штэ ийм трапецийн өмд өмссөн. Ийм. Тэгээ үсээ бол өглөө бол сая аймар удаан янзалсан би бараг цаг гаруй үстэй ноцолдоо сүүлдээ бүр үсээ ингээд зулгааж мулгаагаад алсан шүү. Энийхэн доогуур штэ цамцтайгаа харьцуулаад ийм цагаан мөн бүт өмсөе гэж бодлоо. За, ингээд ийм хөөрхөн цүүх барьчих. Тэгээ ингээд хэдүүлээ гарцгаая. 그래서 хийдгсэн шүү дээ. Шууд чи наашаа сунаа ингэж өгдөг. Аа, Чи миний хөрөний дайдан хар. Одоо юм шүү. Миний мэдлэг оруулах юм бол үзээ. Айгуу. Нэг бодлын гоё юм аа гэж булаач чи. Манай байрны. За, одоо би ингээд гоё найзууд болсон. Сайхан ингээд найзуудтайгаа лего мего өрөөд гоё янзын янзын юмнууд хийх гэж байна. Тийм ээ? Ага хоёр окей, хоёр ана, тэгээд бас би тэгээд манай жижиг ага. Тэгээд одоо би шууд энэ хүүхдүүдтэй яваад гэртээ нэчсэн. Тэгээд би яагаад ийм дээл өмсөд, манай ийм дээл өмсөг байгаа вэ гэхээр гэрт нь дээлээ орхиод ирсэн байлээ гэсэн тий. За, намайг танилцуулах. На, за, манай нэ. Зүгээр. Хай. Jenny, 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 Jenny. Одоо манайд юм юусэн хардаа. Одоо манайд бүр маш олон хүмүүс ирэх гэж байна. Тэгээ би бүр аймар ажилтай сая дөнгөж газ орж ирээ, бүр аймар хурдан хувцас солиод юм болгоцсон. Том хүрцээ бол явах хүрцээ. Энэ том хүрцээ. Юу хийдэг вэ? Хуурай хүрцээ ирсэн чинь наа. Эс нэг сар Хоёр нэг. Юу? Гурван. Бүгдээр хамтдаа бэлэг бэлтцгээе. Йоо, миний хүмүүсийн ийм муухай болоод яг нэг үсээ нэг угаагаагүй бараг хэдэн сар мар болцсон юм шиг харагдаад байгаа юм. Ямар ч тааж байна штэ. Хүүхдүүд нь ийм шоколад өгнө гэж байна. Ийм. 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 За, над руу цаас. Хөөе, над руу шилэхгүй. Аа, тэгээд аймар гоё заяо. Эмэгтэйчүүдэд нь ийм хослол өгнө, шорт подволк биш ээ. Өмд подволкны ийм. Яа, энэ бараг би. За, хин хин хин. Өөр чинь хийх юм байгаа лээ. За, тэгээ сая ирсэн зочдоо гаргаж явуулаад тэгээд яг унтах чинь. Одоогоор яг манай гэрийнхэн бол бүгдээр унтаж байна. Манай дүү нараас бусд нь унтаж байна. Гэтэ өнөөдөр бүр аймар ядарлаа. Гэтэ зарим яаж ингээд өдөрт 10 20 айл хэсээд байдаг хүмүүсийг би ерөөсөө ойлгохгүй юм. Ингээд яаж ядрахгүй айл хэсдэг байна. Би нэг өглөө нэг хоёр айл хэсээл тэгэл сая гэртээ хүн орж цайлаад тэгээ ингээд нийтээ 3 баг штэ. Тэгсэн чинь л аймар ядраад бараг торхоо толгой тэрх бүр маасалж байхад яаж 10 20 хүнийг дийлж чадаад байдгийг бэ, guys? Тэгээ би ингээд маргааш бас золгооттой байхгүй юу? Тэгээд нааш яваараа тэгсэн чинь ингээд би бол хумсаа авъя гэж байгаа мартчихаж хамгийн гол нь энэгээр авчи. Тэгээд одоо яг 23:31 2 болж байна. Тэгээд ямар ч дэлгүүр хаалттай. Тэгээд ямар ч хумсаа олсонгүй. Тэгээд бол өөр газраас өдөр авъя гэж бодож байгаа мартчихаж хамгийн гол нь.